Нараа сууж байна. Өглөөний мэнд. Ой. Энийг идэж үзэх гэж байна би. Хөхтэй штэ. <gasps> Nice. Нараа бүгдээрийн захиалга. Оо. Тэгсэн чинь өөр хүний хоёул явах. Энэ гурил болох гэж нэлээд уснаа. Харин тийм, тий. Ийм хөөрхөн савлаж өгдөг юм байна. Тэ? Мм. Oh, nice. Мм. Амар гоё юм бэ. Мм. За, манай Ану баахан шээнээс юм захиалсан байгаа. Хамтдаа задалж үзье. За, энэ бараг жоохон. Би нэг хар шүн заяа. Мм. Нэг бичлэг үзээ. Тэгэнгүүт тэрүүгээр арай Наа чи яасан хөөрхөн савлгаатай юм? Тэгээд хамаг энэ бас яг саяны багт шиг үнэртэй юм. Аа, тийм байна тий. Хөөрхөн л үнэртэй. Мм, харагдах адил нь хөөрхөн юм аа. За, чи тэгээ хэрэглэж үзээд бас сэтгэгдлээ хэлээрэй за юу. Одоо чи шууд усанд орлоо. Scrub up үзнэ ямар үнэртэй. Аль болох гоё гоё үнэртэй л юмнуудыг авсан юм. Гоё. Энэ dry brush-аар brush-тайгаа гоё smooth болох гоё. Аа. За, бас хумсаа угалчваа. Мм. Энэ бас хөөрхөн үнэртэй юм. Оо, энэ илүү гоё үнэртэй юм шүү дээ. Тэднээс чи илүү энэ аймар гоё үнэртэй юм байна. Йоо, яг зайрмаг идмээр санагдаад авчих чинь ингээд тахгүй. Энэ peach-тэй болохоор Яг peach үнэртэж байна. Бүр. Энэ өөр юу өөр ганцхан юм. Саяных юу юм? Body mist. Аа, чи бүр яа, за манай Анугийн биеийн арьс одоо бүр аллаа аллаа аллаа. Наа чи одоо дээдлийн таг маг нь хайцсан. Таган сая дотор унтчих. Аа. Гараа үнэртэй. Нэг аймар үнэртдэггүй юм. Гэхдээ айгүй зөөлөн юм биш үү? Зүгээр л mist-ний юм. Энэ юу вэ? Өөрөө захиалсан юм аа ч мэдэхгүй. Гоё. Аа, vanilla skin нэг ийм бас нэг mist авсан. Чи ямар олон биеийн mist авсан юм? Ванила шиг. Ваниланы үнэртэй гэхээр нь аваад энийг гэхдээ онцгой үед хаячих хаа би. Энийг хямдхан байсан юм. Тэгэхээр авсан байхгүй. Мм. Хэдэн өдөр намайг шээнээс уяж байгаа байхгүй энэ шээний амьдрал. Аа, шээний хямдрал гэ. Чи тэгэхдээ дандаа хөөрхөн бод оо ёо, наа чи ямар савлгаа нь хөөрхөн. Наа чи бараг цүнхэндээ аваа явж ямаар юм шүү. Чи одоо цүнхтэй явж гэнэ үү? Цүнхтэйгээ. Үнэрлэгдэж байна уу? Ааха. Үгүй, наа чинь бүр өстө оо аллаа. Юутай юм бэ? Яг нэг ванила яг бүр аймар үнэртэж шít ванил. За, дараа нь үргэлжлүүлээ шууд Анугийн what's in bag хий да. За, яаж дүүр хог байгаа. Хог байгаа. Манай хүн ингээ хогоо энэ тэнд хаяхгүй цүнхэндээ л хийж. Ордны ээлтэй чулуу бахан стрин. Яа. За, тэр бугуувчаал үзүүлч. Нөгөө гартаа. Энэ болохоор стрин чулуутай. Энэ лавс. Чулуу гэдэг. Attraction. Attraction. Тэгээд энэ болохоор орны даавал сатаны зурагтай гэдэг. Сатаны шиг. Ингээд харч ирсэн ингээд байхаас яах гэдэг шиг. Я нэг юм л юм. Оо, тэгээ Анагийн гоё. Анагийн захиалсан гоё коллаген маск. За тий, энэ бол аймар гоё маск аа. Үнэхээр сайн маск шүү энэ бүр аймар гоё. Би анх удаа энэ хайрцагтай маск задлж үзэж байгаа. Сая задалж байгаа процессыг уг нь харуулах байсан юм. Одоо яг. Яг нэг юм л юм да. Аа, за. Цүнх үзье гэсэн байна. Тий. Үзье үзье. За, одоо чи эднийг энэ дотор хогнуудаа хийлдэ чи яасан замбраагүй. Нэгэнд нь хогнуудаа хий. Тий, нэгэнд нь хогнуудаа нэг утандаа чи юмаа хийгээ аваа яв. За ёо. Нүү зүүлт мүлтийг хаячих үед. Ордон дээлтэй чулуу юм байна. Тий. Чи энэ хайрцаг майрцыг хаяа хаяа зүгээр доторх юмнуудаа аваад эндээ хий. Хайрцаг хөөрхөн байгаа. Йоо, чи хайрцаг хадгалахгүй л үсттэй. Хадгалчмаар л хайрцагтай юм шиг. За юу үгүй аа нөө юу үгүй. Эгч нь тэрэнд орол зүгээр нэг юм хөөрхөн хайрцаг аваад. Наа чи бас юу юм бэ? Юу нандигна бараг эвхээд далд хийлээ хүү. Бүр эвхэд хийцэн байдаг. Миний энд хогийн сав байдаг. За энэ дотор юм хийгээд Үгүй чи энэ дотор энэ дээрээ хийгээд явал та. Нэгтээ. Энэ давуу маш. Үгүй тэгээд энэ чи орно штэ. Орхон ч орно л доо. Тий. За даавуу чинь дотроос ууттай штэ миний дүү. Яа айгуу. Одоо эднийг бүгдийг нийлүүлээ эндээ хий заяа. Тэгээ эндээ хийгээ барай. Тэгээ энэ маск цүнх рүүгээ хий заяа. Маск чинь бол гоожих магадaltaй учраас бариа явсандаа ч яах вэ? Хоёулаа нөгөө дээдлийн задалсан юм чинь. Та нар одоо цэцгээ боож өгөх юм уу? Үгүй штэ. Хамт ороо бооцчих. Би таны яаж боодгийг хармаар байна. Тэг тэг. За миний цэцэг. За. Гарганаа. За эхлээ байж чи ийм нууц нэг худлаа тэр доороос нуугдахгүй. За. За цүнхээ нэг өргөдөө. Нэг ийм цүнхтэй явж байгаа өнөөдөр ажлаа тараа явж байгаа хүүхэд тахгүй юу? Ер нь бол. За. Оо нөгөө стич нөгөө унагсан стич нь. Энэ болохоор нөгөө толон барилгагч. Яа ануу нөгөө айгүй нөгөө асгаж цутгаж авах л байхгүй юу? Амаа олохгүй амтнууд нь хүртэл юм идэх байдаг. За түрүүвч нь байна. Энэ гэрийн түлхүүр нь байна. Энийгээ усанд оруулаагүй байгаа юм байна. Тийм. Доош өгсөн гоё уруулан. Аа, уруулын өнгөлөгч. За. Ой аа. Хог мог бошуухан шиг тийшээ тавиад байна шүү. Миний юу? Аа, үнэртэй ус байна. Жижигхэн саванд энэ хийгдэхгүйсэн. Тэгэхээр нь бүтнээр нь Аа. Гэтэ энэ чинь угаасаа хөөрхөн жижиг юм чинь зүгээрээ. За. Уг гарын тос байх хэвээр. Тэгээ гарын тосоо даанч нөгөө гэртээ түрхэж байгаа юм байна. Аа. Тэгээ нэг ийм нэг маркер байна. Энэ маркераар яадаг юм чи? Нөгөө хаяа хэрэг болдог байхгүй юу бас. Аа, за. За, Анугийн цүнхнээс өөр юу гарч ирэх нь манайхаа харъя. Хэрэг бол юм аа. Худлаар нь хараа. Энэ зүгээр нийтийн баримт. За, манай хүн энэ тэнд хогоо хаядаггүй ингээд ер нь бол хогоо цүнх рүүгээ хийждэг. За, тэр хогоо ер нь хийшээ хийшээ хийгээд байна. За одоо ингээд хог болсон бас. Өө энэ дотор дахиад нэг юм биш. Чи энэ түрүүвч гэж байж. Яана энэ хараа. За ингэ болчих юм уу? Болцсон. Оо яана чи ингэ л болов уу энэ том цүнхэнд? Оо тэгээ тэр үсний хавчаараа тэндээсээ зүүцсэн юм байна тий. Ингээд болоо. За. Яана тэгээд энэ чи за би чамд яг үнэнгээ хэлье заяа. Чи цүнхэндээ зүгээр эдрийг хийгээ явсан ч болохоор юм за. Энэ уут мут бараг хэрэг ч алга чамд. Юу яагаад бас энэ та энэ камера битгий харуулаарай заа шээ. За. Зүгээр хувьд чинь нэг юм уу ийм зурагтай явж байгаа байхгүй юу? Дээр нөгөө нэг гэр лүүгээ орохдоо авч орсон. Тэгээд доороос ус аваад тэгээд нөгөө хийх газар байхгүй. Тэгэхээр нь цүнх рүүгээ хийсэн байхгүй юу? Чи хараа. Байж тэгээ. Байжсэн байна. Йоо, за ингээл манай Анугийн цүнхэнд энэ уруул өнгөлөгч энэ за үзэг те одоо энэ түрүү ер нь бол нэг зай эзлэх юм алга. Би 50 зоосон дуртай. Миний хамгийн дуртай зоосыг асуувал би 50 зоосонд аймар дуртай. Би ч гэсэн 50 зоосон дуртай. Надад ингээд нэг том Тий. нөгөө тийм энэ 10 зоос ялчгүй юм угаахад л тий. Тэгээд нөгөө чиний донтсон. Чи тэр сүүлд өөрийнхөө влогийг үзв үү? Тий. Ану юунд уруу татав? Би уг нь гарчгийн бүр Анугийн донтолт энэ тэр гээд больчихсон заяа. Яа. Тэгээ хүн чинь аваад ахаар бас тэгээ өгөөд ахаа болоо бас юм байна. Йоо. Одоо гэрээр дөрөв бас тийм л урдаас унгаасаар бахан тохон нэг юм өөрөөс. Нэг тэгж байгаа танаа гэрт орж чиний автомат тоглоомоос нөгөө донтолт яг үр дүнг нь үзүүлье дээ гэдэг шиг. Одоо усанд орч шууд нүг ханаа бодлоо. За би чам чи манайх руу хамт орно нэстэ би чамд нөгөө цэцгээ боож өгнө. Анууд өнөөдөр би цэцэг өгөх юм. Энэ хөөрхөн охинд чи ийм хөөрхөн энэ хараа жоохон ягаан өнгөтэй тэгээ цагаан аймар хөөрхөн. Ямар хөөрхөн. Харин тий. Байж да би сая босоод мэд хогоо нөгөө тийшээгээ тавьчих гэд хэлэх гэсэн чинь үшээний нөгөө ууттай хогоо цүнхэлсэн байх юм. Энэ юу гэсэн үг вэ? Йой. Тийшээгээ тавьдаг штэ миний доо хогоо. Яах вэ? Йоо. Миний эргэн тойронд яагаад ийм час хийсэн эрүүл бус хүмүүс байж идэм бэ? За тийшээ тавь хөөе. За анууд өгөх цэцэг бэлэн боллоо. Зараа. За. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Ёстой гоё. За ингээд найз залуутай болоорой. Йой. За юу. Ерөөл Баатар шиг ээ. Яана ингээд л уудгаа баригдаж байгаа байхгүй тэр өмнөх тэр хоёр пивийн худлаа далт хийгээд байсан. За нөгөө цэцгийнхаа ажил хаачсан иш нь хаана байна гэдсэн чи энд энэ хүн ингээд бараг урц бариад энэ чи ч бараг урц бариад амьдарчих юм шүү ана. Аа энэ тэнд чамтай далаа малаар нэг юм арал марал дээр хаягдсан. Одоо ингээ юм барьж байна. Одоо энийг энэ нэг бас хөөрхөн салж малахгүй маа бас. Өө за. Өө. Өө эвдээ аялаа эвдээ аялаа. Өө. Өө. Чи ингэдэг байхгүй. Би энийг чинь жоохон байхдаа хийнгүүтлээ ингээд элсэн дээр тоглолт ингээд зоонгуутлаа хаалга гэж тоглолт гэсэн байхгүй. Аа хаалга байна хаалга байна. Нэрээ бүр чи бүр зөө. Яг. Баяртай. За баяртай нэг канделера шиг л хүн нэг Баярлалаа. За би энийг баг. За баяртай болгоомжтой яваарай. Яана манай энэ жаахан жаахан юмтай юм аа. Би түүхийнхаа муухай хийсэн юм оруулаа. Үгүй тэгэл оруулна штэ. Юу гэсэн үг юм бэ? Чи муухай инээгээгүй л штэ. Хөөрхөн л инээлээ штэ. За бай бай. Бөөн канделера шиг л хүн явлаа. Бай. Өглөө бороо орхон ч оржээ. Альсан шөнө ч юм уу. Энд одоо нөгөө өчигдөр тайфун ирнэ гээд тэгж байсан. Тэгээд ирсэн л бах та. Би л мэдээгүй унтчихсан бах та. Өглөө манай энэ ойр хавар өглөө юм байна да. Намгүй. Оюутнууд амарчхаар ингээд намгүй болчдөг. Би намгүй байдалд нь дуртай. Гоё дээ. За ингээ ануу минь өөдөөс намаагаан тосоод бид хоёр нэг иймэрхүү л өглөөний цай ууя да. Хоёр нойрмог. За бид хоёрын өглөөний цай нэг иймэрхүү гоё нөө. За одоо харин ануу бид хоёр дэлгүүр явна. Хай. Харшил хөдөлсөн. Муухай наа.